Ачлахан ээжийнхээ асар хайрыг амин зүрхэндээ нээдэлж явна. Амин зүрхнийхээ тэр хайраараа амьдны үсийг хайрлаж явна. Айхо, ээжийн минь хайр элэг зүрхэнд минь шингэж дээх. Нутгийн зан олон ээжүүд, өсгөөчүүд та бүхнийг ээжийнхээ хайраар тоглохтонд орон залж байна. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дуучин Анбаатарын Мөнхотын олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөрт зориулсан ээжийнхээ хайраар уран бүтээлийн тоглолт 2018 оны 3-р сарын 8-нд 19:21 цагуудаас Сүхбаатар аймгийн Жаахан Шарах театрт тоглогдоно. Тоглолтонд урилгаар авьяаслаг монголчууд шоуны шилдэг оролцогч Амбүрэг, Уртын Дуучин Гээ Арим Цэцэг болон бусад уран бүтээлчид оролцоно. Лавлах утас 89-99-99.